За нэгэрийн хамгийн баян хүн болох тэр бомтон Алико Данготе. За нэгэрийн Лагос мужид шин газрын тосны бүтээгдэхүүн боловсруулах байгууламж барьсан байна. За энэ байгууламжийн нээлт өчигдөр болсон. Нэгэрийн хөлөгч Мухаммад Бухари оролцсон. За нэгэр улс бол дэлхийд газрын тосны экспорт хэрэглээгээр одоо дээгүрч ахсдаг улс нэг. За гэвч үе шатхуун энэ газрын тосны бүтээгдэхүүн хомсдол нь өрлөлдөг. Тэр ер нь нэгэрийн газрын тосны салбарын хувьд бол хэд хэдэн асуудал байдаг гэж. Газрын тос энэ бүтээгдэхүүнийг хулгай далддаг. За дээр нь дамжуулах хоолой нилээд эвдэрч хуучирсан. Засвар шинтгэлийн ажил бол шаардлагатай. Дээр нь нэгэрийн газрын тосны салбарт бол хөрөнгө оруулалт тун хангалтгүй байдаг гэж. За мэдээж нэгэрийн хувьд бол бас энэ исламын терроризм, орон нутгийн зэвсэг бүлэглэлүүдийн халтлаг гэдэг аюулгүй байдал талаас асуудал бол маш олон байна. За ямар ч үсэн өчигдөр Лагос мужид Дангутегийн газрын тосны бүтээгдэхүүн боловсруулах үйлдвэр ийхүү албан ёсоор бол нээлттэй исэн. За нэгэр улсын тухайд 2022 онд газрын тосны бүтээгдэхүүнд нийтдээ 23.3 тэрбум доллар гэдэг импорт зарсан байна. За өдийн хэмжээний шатхуун, дизель болон бусад газрын тосны бүтээгдэхүүнийг худалдаж авдаг. За тэгвэл Дангутегийн энэ үйлдвэр Лагос мужид баригдсанаар газрын тосны олон бүтээгдэхүүнийг нэг дор, нэг дамжлагаар үйлдвэрлэх юм боломжтой болж байгаа юм. За үйлдвэрийн хүчин чадлын тухайд бол өдөртөө 650 мянган баррел түүхий газрын тосоор ингээ бүтээгдэхүүн үйлдвэрлэх боловсруулах юм боломжтой үйлдвэр гэж ярьж байна. Тэр яхаг Алико Дангутегийн хувьд бол ер нь баруун танигдсан нэгэрийн хамгийн том баян тэр бомтон. За ялангуяа газрын тосны салбарт ч гэсэн идэвхтэй үйл ажиллагаа явуулдаг. Тэгэхээр ерөнхийд нь Мухаммад Бухари оролцсон. Энэ улсын эрчим хүчний за энэ шатхууны салбарын одоо энэ толгомцсон асуудлыг шийдвэрлэх нь хамгийн том зорилго болно гэдгийг бол хэлж байгаа. За ингээд Дангуте боловсруулах үйлдвэр за энэ онд бол бүрэн хүчин чадлаараа ажиллаж чадахгүй. За ирэх 6-р сар, 7-р сараас бол эхлэнэ гэж байна. За ирэх 2024 оны хувьд бол нэг 50-70% хүчин чадлаараа ажиллаж эхэлнэ гэдгийг хэвлүүдэд хэлжээ.